Ямар ч үйл ажиллагаа яваагүй. Анх ямар байсан яг тэрүүгээрээ л байж. Тариа. Энэ хэзээ цутгасан байна? Энэ одоо дөнгөж сая энэ арматураа боогоод гагнуур энэ тэр хийж исэн юмнууд энд байна шүү дээ. Энэ хуулийн өрөөндөө засгийн хурал дээр танилцуулгын материалаа золбоо бэлд цолмоо. Тэр бичиг цаачиг тэр хуулийн өрөөнд бүх юмнуудыг нь явуулах газар нь явуул. Энэ бас нойтон байна да тий. Наадах юм нь хатгадаа. Та намайг ингэж хуурч байгаа юм бол иргэдээ бол яаж ч хуурч мэдэхгүй юм байна шүү дээ. 68 ийм гомдол байна энэ. Энэ гомдол мэдээллүүд ингээ бүх мэдээлэл надад ирчихсэн байгаа. Ямар асуудал гараад ингээд засгийн газрын шийдвэрийг дагахгүй ийм нөхцөл байдалтай байгаа юм. Хууль хяналтын байгууллага хяналт шалгалт явуулж энэ одоо зарим одоо нийгэмд үүсээд байгаа асуудлууд дээр эргэлзээ тэнэгэлзүүд дээр эцсийн зэг тавьтал Туулын хурдны замын төслийг зогсоож байна. Зогсоосон байтлаа 30 40 машин энд ингээ байж байдаг юм. Энэ хүмүүс энд ирээд өглөөнөөс орой хүртэл зүгээр машинтайгаа энэ дотор байж байдаг юм уу? Ямар утга учиртай. Одоо өрөө тойроод нэг үзээт да ингээд эдгээр чинь ингээ ажиллаад байгаа юм шүү. Тэс хогоо цэвэрлж байгаа бид нарыг ирэнгүүт дуусаад ийш явчихж гэнэ үү те. Тийм байхгүй зөвхөн энүүхэн эндээ судалгаа шинжилгээний ажлаа хийгээд байгаа гэсэн. Хаана байгаа юм? Яагаад тоглоод байгаа нэг нэр одоо хоёроо. Адилхан төрийн албан хаагч нар байж нэг нэгнийхээ цаг завыг бараад худлаа мэдээлэл өгөөд энэ сая асаалтаа энэ тойроо явуулсан машин мөн биш. Энэ үйл ажиллагаа зогсоогүй байгаа дээр ямар арга хэмжээ авах ёстой? Тэр засгийн газрын хуралдаан дээр золбоо дараа гурав дахь юм дээр танилцуул хяналт шалгалтаа дахиад чангадаг. Дөнгөж сая зутарсан байж тээ энийг хардаач өөрөө. Чи өөрийгөө үз. Өнөөдөр зогсоо энийгээ. За юу одоо хоёроо. Чи яас намайг зүгээр худлаа юм үзүүлэх гэж энд авчирч байна уу те?